Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн. Манай компани 1994 оноос хойш газар тариалан мал аж ахуйн үйлдвэрлэл эрхэлж ирсэн. Хөрсний хөгжил чимээг сайжруулах, гаагаас авах ургацын хэмжээг нэмэгдүүлэхэд чиглэсэн эх орны шинэ ухааны байгууллага эрдэмтэн мэргэжилтнүүдийн үйлдвэрлэлд нэвтрүүлж байгаа Дарханы ургамал газар тарианы хүрээлэнгийн дэргэдэх Био-Өндөр компанитай сүүлийн 3 жил хамтран ажиллаж тэдний хийж туршсан ажлын ололт амжилт үр дүнг өөрийнхөө одоо газар тариалан үйлдвэрлэлд нэвтрүүлэхэд чиглэсэн хамтын ажиллагаа хэрэгжүүлсэн. Газар тариалангийн бүс нутгуудад бас 6 сард огцом үргэлжилсэн халуунтай 36-аас 42 градус хүртэл халж исэн. Био-Өндөр компани дархан гумат, биогум, арабсанд бол биостим гэдэг одоо шинэ гарсан бүтээгдэхүүнийг бас энэ халуунд бидний одоо тарьж ургуулж байгаа улаан буудай, тосны ургамал арапсад одоо бас энэ компани одоо өгсөн зааварчилгааны дагуу технологийн шатанд бол 3 удаа одоо хэрэглэж энэ жилийн ургацыг одоо өндөр чанартай, өндөр ургацтай одоо авч байгаадаа баяртай байна. Шинжлэх ухаанд суурилсан инновацийн бүтээгдэхүүн.